2022 оны 6 дугаар сарын 9-ний өдөр хувийн хөвсөл болон орон нутгийн эрүүл мэндийн талаар тулгумдж байгаа асуудлын талаар асуулга тавьсан. Энэ уг асуулгын хариуг та бүхэнд танилцуулъя. Нэг эмнэлгийн тусламж жүйлчлэгийг нийт төрлөөр нь ялгууртаа хандаж онш болон үйлчлүүлэгчийн тоо хэмжээ хязгаарласнаар иргэд тусламж жүйлчлэгээ хүртээмжтэй авахд хүндрэл учруулж байгааг хэрхэн шийдвэрлэх талаар эмнэлгийн тусламж жүйлчлэг нь иргэн тавигдж байгаа онш хийж байгаа ажил бар үзүүлж байгаа тусламжийн төрлөөс хамаарч өртөг зардлын хувь зайлшгүй ялгаатай байх нөхцөлийг үрдүүлдэг. Эрүүл мэндийн тусламж жүйлчлэгийн хэрэгцээ үзүүлэх тусламж жүйлчлэгийн төрлийг иргэн өөрөө тодорхойлж чаддаггүй учраас шаардлагагүй эмчилгээ үйлчлэгээ ийм санал болох замаар эрүүл мэндийн байгууллага орлогоо нэмэгдүүлдэг зах зээлийн гажууд дэлхийн улс орнууд бас ажиглагддаг байна. Энэ үзүүлэлт манай орны хувьд ч ажиглагддаг бөгөөд үүний томоохон жишээ нь шаардлагагүй хэвтэл юм а. Иймд иргэдэд оновчтой тусламж үйлчлэгийг зохих шатлалд олон улсын чиг хандлага эмнэл зүйн удирдамжийн хүрээний дагуу үзүүлэх бодлого баримтлж нөөцийн хуваарлтыг эрүүл мэндийн байгууллагын гэрээ байгуулна тухайн байгууллагын өмнөх онуудад үзүүлсэн тусламж үйлчлэгийн төрөл тоо хэмжээ эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн бодлоготой уялдуулан тогтоод өгөөд гэрээнд заасан дөнгөөс 20-30 хилвэлцлийг хүлээж авч сангуучлалтыг хянж олгож байна. Хоёр өдрийн эмчилгээний зардалтай дүүцүүл хэмжээний зардал нэг хүний хэдэн эмчилгээ зардлыг тооцож эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн зардалд суур тариф тогтоо хязгаарлаж байгаа нь бодит тооцоо судалгаанд үндэслэн эсэх хавсарсан суур өвчтөн хүмүүс хэрхэн эмчилүүлэх талаар өдрийн эмчилгээний зардалтай дүүцүүл хэмжээний зардалаар хэвтүүлэн эмчилүүлж байгаа өвчин эмгэг нь эмнэлэгт хэвтүүлэн 24 цагийн турш эмчийн яналтанд эмчлэх шаардлагагүй амбулаторийн эмчийн яналтанд гэрээр эмчилгээ хийх бүрэн боломжтой шаардлагагүй хэвтэл байгаа юм а. Шаардлагагүй хэвтэлт нь эрүүл мэндийн салбарын нөөцийг үр ашиггүй зарцуулдаг томоохон хүчин зүйлийн нэг гэж дэлхийн нийтээр үзэж үүнээс айлсхийх хийх бодлогыгч улс орон бүр бас барьж байна. Учир нь хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчлэгийн нийт төртгийн 40% эмнэлгийн үйл ажиллагааны шууд тус зардал эзэж байна. Ийм шаардлагагүй хэвтэлтийн оронд уг өвчнийг өдрөөр эсвэл гэрээр эмчилснээр эрүүл мэндийн даатгалын сангийн нөөц ашиглалтыг 40% бууруулна гэсэн юм бас тооцоож байгаа маа. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл эрүүл мэндийн даатгалын үр ашиг сайжруулах бодлогын хүрээнд хэвтүүлэн эмчлүүлэх эмчлэх шаардлагагүй оншууд дээр бодлогын тохируулгын өдрийн эмчилгээний тарифаар тооцсон нь шаардлагагүй хэвтэлтийг бууруулах улмаар эдгээр онш бүхий өвчтнийг эрүүл мэндийн байгууллагууд өдрөөр эмчлэх санхүүгийн өшөөргийг бий болгож байна. 3 хувийн хөвслийн эмнэлгийн байгууллага иргэдэд үзүүлсэн тусламж үйлчлэгэнд нэмэлт төлбөр авахгүй байхад зохицуулсан нь эрүүл мэндийн үйлчлэгээний чанар хүртээмж олон улсын стандарт шаардлагатай нийцж байгаа хэсэгтлээ. Эрүүл мэндийн албан даатгал нь даатгуулагчийн төлсөн шимтгэлийн хэмжээнээс үл хамааран эрүүл мэндийн улмаас даатгуулагчид үүссэн санхүүгийн эрсдлийг хуваалцах эв санааны зарчмд суурилдаг. Өөрөөр хэлбэл даатгалын үндсэн зорилго нь эмнэлэг санхүүжүүлэх бус иргэн даатгуулагчийг санхүүгийн эзлээс хамгаалах зарчимтай. Өмнө нь онши хамааралтай бүлгийн тариф нь хувийн хөвслийн эрүүл мэндийн байгууллагт 175,000 төгрөг, төрийн эмчийн эмнэлгүүдэд 300,000 төгрөг гэсэн ялгууртай байсныг өөрчилж хувийн болон төрийн өмчөд эмнэлгийн хувьд ижил 400,000 төгрөг болгон иргэнээс зөрүү төлбөр авахыг хязгаарсан болно. Гэвч хөрөнгө оруулалтаа өөрийн нөөцөөр хийдэг хувийн хөвслүүд эмнэлгүүдэд зарим тусламж үйлчлэгээ тухайлбал Монголд оншилж эмчлэх боломжгүй өвчин эмчилсэн шин технологийн нэвтрүүлсэн хэдий ч зардал нь эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчлэгээний тарифт шингээгүй тохиолдолд тухайн тусламж үйлчлэгээ зөвхөн тус эрүүл мэндийн байгууллага үзүүлж байгаа төлбөрийн хэмжээс тарифаас давсан тохиолдол болон иргэд иргэн даатгуулагчийн үсдийн дагуу нэмэлт үйлчлэгээ буюу төлбөртэй орны төлбөр зэрэг нэмэлтээр төлбөр авахыг зөвшөөрч эрүүл мэндийн даатгал ерөнхий газар эмнэлэг хооронд хийх гэрээнд тусах боломжийг бүрдүүлсэ. Эрүүл мэндийн даатгалын тогтолцоотой улс орнуудын хувьд төрийн болон хувийн хөвслийн эрүүл мэндийн байгууллагуудын хувьд ялгаа байдаггүй буюу эрүүл мэндийн даатгалын ижил тариф үүсэлж байна. Хувийн хөвслийн байгууллагууд эрүүл мэндийн даатгалын сангаас 198 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт авсан юм бас гүйцэтгэлтэй бол байгаа. За өнөөдөр эрүүл мэндийн байгууллагуудын тооны хувьд авч үзвэл хувийн хөвслийн эрүүл мэндийн байгууллагууд 56% нь бол бүрдүүлж яах гэсэн тоо судалгаа бол байна. За гэхдээ энэ дээр бас бидний нэг харах зүйл бол
хувийн эвчлэн эмнэлгийн байгууллагууд жилд 100-200 орчим тэрэм төрийн сангуучид авч байгаа атлаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний ачааллын 7% хувийг одоо бас өөрчлөнө гэсэн ийм судалгаа бол байгаа юм. Тийм учраас цаашдаа хувийн эвчлэн эмнэлгийн байгууллагуудад ачааллыг нэмэгдүүлэх бас ийм бас асуудал бас бидний анхааралтын төвд байх ёстой гэсэн ийм бодолтой бол байна. За 4 эрүүл мэндийн тухай хуулийн 7-1-ийн 3 цаасны дагуу иргэд эмч эмнэлгээ сонгох эрхэнд халдан эмчлэл хүн бүрээс 13 А маягтыг шаардаж хөдөө орон нутагт хүндрэл үүсгэж байгааг хэрхэн шийдвэрлэх талаар эрүүл мэндийн наадхлын тухай хуулийн 9-2 цаасны дагуу эрүүл мэндийн наадхлын байгууллагатай гэрээ байгуулсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгуулагч тухайн шатлалын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ даатгуулагчид харьяал харгалцахгүй үзүүлнэ заас. Өөрөөр хэлбэл иргэн даатгуулагч тухайн шатлалын эрүүл мэндийн байгууллага дундаа сонгох хэрэгтэй юм аа. Манай улсад өвчтөн шилжүүлэлт тогтолцооны хууль эрх зүйн орчинч бас мөрдсөн байгаа. Дэлхийн бүхэл улс оронд анхан шатны эрүүл мэндийн байгууллагад өвчтөн эхэлж үзүүлж эхний онцлогоо эмчилгээ хийлгэсний дараа шаардлагатай лавлагаа шатлалын буюу нарийн мэрэгчлийн эмнэлэгт шилжиж нарийн мэрэгчлийн онцлогоо шинжилгээ хийлгдэг. Өвчтөн шилжүүлэх тогтолцооны иргэний хувьд өөрт хамгийн ойр байх анхан шатны эрүүл мэндийн байгууллага сонгон эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах даатгалын сан үржигчтэй зарцуулах иргэний халааснаас эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд төлөх шаардлагагүй зардлыг бууруулах иргэн төзүүлэх тусламж үйлчилгээний тасралтгүй байдлыг хангах маш чухал зохицуулт юм аа. Энэ тогтолцоо хэрэгжихгүй нөхцөлд цусны даралт эксэлт чихрийн шилжин зэрэг улс манай орон түгээмэл байгаа архаг өвчтөн иргэдэд нэгдсэн заавар зөвлөнгөөр олон эрүүл мэндийн байгууллагуудын дунд явж төрөл бүрийн шинжилгээ давхардуулан өгөх өөрөөр эмчилгээ зөвлөгөө авах зэрэгээр ямар ч хяналтгүй үрэшхгүй зардал гарсаар байх болно гэж бид үзэж байна. Харин 13 А маягтыг сахин хэлбэрт шилжүүлж иргэдэд одоо очирч байгаа хүндрэл бэрхшээлийг чирэгдлийг бууруулах нь одоо зүйтэй гэсэн юм байсууртай бол байна. 5 сонгон шалгаруулалтын 2 дугаар үе шатанд тавигдж буй шаардлага нь орон нутгийн болон хувийн эвчлэн эмнэлгүүдийн бодит нөхцөл байдал нийцэхгүй гэрээ ирэх боломжгүй байгаа хэрхэн шийдвэрлэх талаар эрүүл мэндийн наадхлын сангаас санхүүжүүлэх тусламж үйлчилгээний гэрээ заагдсанаас өөр шинээр тусламж үйлчилгээ нэмж үзүүлэхдээ эрүүл мэндийн наадхлын үндэсний зөвлөлийн 2022 оны 2 дугаар тогтоолоор нэмэлттэй зохион байгуулагдах сонгон шалгаруулалт оролцох бүрэн боломжтой байгаа юм. Өмнө сонгон шалгаруулалттай тухайн эрүүл мэндийн байгууллагын тухайн зөвшөөрөлтөө эсэх, тусгай зөвшөөрөлтөө эсэх, магадлан итгэмжлэгдсэн эсэх, татврын болон нийгмийн даатгалын шимтгэлийн өртөө эсэх зэрэг байгууллагын чадамжийг үнэлдэг байсан бол шинчилсэн журмаар тухайн эрүүл мэндийн байгууллага тухайн тусламж үйлчилгээ үзүүлэх хүний нөөц тоног төхөөрөмжтэй эсэхийг харгалзаж байгаа болно. Цаашдаа энэ сонгон шалгаруулалтын журамд өөрчлөлт оруулж нэгэн сонгон шалгаруулалттай танд тэмцэж 3 жилийн гэрээ хийсэн бол нэмэлтээр онцлогоо болон эмнэлгийн тусламж үйлчилгээ шинээр үзүүлэх боломж бүрдсэн бол заавал дахин сонгон шалгаруулалтанд оруулахгүйгээр санхүүчдийг нь олгодог байх журамд одоо бас өөрчлөлт хийх нь зүйтэй гэж гэсэн юм бас байсууртай байна. 6 нөхөн сэргээх ковидын дараах нөхөн сэргээх үйлчилгээ хэрхэн даатгалд хамруулж байгаа зэгтлээ. Ковидын дараах эрт урт хугацааны эрүүл мэндийн нөлөөллийг удирдах удирдамжаар дараах 16 өвчин тухайлбал уушиг, зүрх судас, хоол боловсруулах эрхтний эмгэгүүд, ходоод улаан хоолон сөргөө, ядаргаа, булчингийн эмгэгүүд орсон байдаг. Эрүүл мэндийн наадхлын үндэсний зөвлөлийн 2022 оны 1-р тогтоолоор тогтоолд эдгээр 16 эмгэгийн үеийн бүх төрлийн тусламж үйлчилгээг эрүүл мэндийн наадхлын сангаас санхүүжүүлэх 2022 онд эрүүл мэндийн наадхлын сангийн төсөвт эдгээр 16 өвчин эмгэгийн эмчилгээнд 31.9 тэрбум төгрөгийг санхүүжүүлэхээр тусгасан байгаа болно. Эрхэм гишүүдээ салбарын санхүүжилтийн шинчилэл, эрүүл мэндийн наадхлын тогтолцоон тулгамдчид дараах асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай байгаа гэсэн сандыг бас та бүхэнтэй уулзахыг бол хүсэж байна. Нийгмийн эрүүл мэнд болон анхан шатны тусламж үйлчилгээ сүүлийн жилүүд нэлээд бас буурах юм бол хандлагатай бол байна. Та бүхэн маш сайн мэдж байгаа дэлхийн өндөр хөгжилтэй орнууд, бусад орнуудын жишгээс харахад нийгмийн эрүүл мэнд болоод анхан шатны тусламж үйлчилгээ нийт тусламж үйлчилгээ 50-80% нь бол энэ тусламж үйлчилгээ эзэлдэг. Санхүүгийн үүсвэрхэн 50-80% нийгмийн эрүүл мэнд болоод анхан шатны тусламж үйлчилгээндээ зарцуулдаг байна. Гэтэл манай орон өнөөдөр ямар байдлаар өнөхлөөр нийт санхүүгийнх их үүсвэрийн 19.5% л нийгмийн эрүүл мэнд болоод анхан шатны тусламж үйлчилгээнд зарцуулж байна.
Хоёр, тогтцоотой холбоотой асуудыг ч гэсэн бид бас дахиж бас авч үзэх шаардлагатай болох гэж үзэж байна. Өнөөгийн тогтцоогоор англи нэгдсэн эмнэлэг, дүүргийн нэгдсэн эмнэлэг төрөлдсөн томоохон эмнэлгүүдийг нэг одоо шатлал буюу лавлага одоо шатлалд бол оруулсан. Эннээс шалтгаалаад тусам жүйлчлэгийн насар их одоо давхцал бол бий болж байна. За нөгөө талдаа төрөлдсөн томоохон эмнэлгүүдэд очор дараалал одоо урт хугацаагаар үүсэх иргэдийг чирэгдүүлэх юм одоо асуудлууд маш хэмжээгээр гарч байна. Цөөн хүн амтаа сумдад эмнэлгийн тусам жүйлчлэгийн гүйцэтгэл хангалтгүй улмаас үйл ажиллагаагаа хэвэн явуулах зайлшгүй явуулах боломж нөхс нэлээд одоо муудаж бол байна. Ялангуяа орон нутагт анхан шатны тусам жүйлчлэгийг үзүүлж байгаа эмнэлгийн эмч ажилчдын саялын үнсийг нэмэгдүүлэх шаардлагатай бол байна. Бид энэ гүйцэтгэлийн сангуучилж хилцснээр анхан шатны тусам жүйлчлэгийн үзүүлж байгаа эмч нарын саялан 2 сая төгрөг төрөх боломжтой гэж жил гаруй өмнө бол бид бол ярьж байсан. Гэтэл өнөөдөр энэ одоо нөхцөл байдал хөрөөгөө байна. Анхан шатны эрүүл мэндийн байгууллагт ажиллаж байгаа эмч нарын үндсэн саялан 780 мянган төгрөг. Нийт одоо саялан хөлс нь сая одоо 200 мянган төгрөг ийм л одоо бас байдалтай бол байна. Шаардлагатай хэвтэн эмчлүүлэх тусам жүйлчлэгний тоо, шаардлагагүй хэвтүүлэн эмчлэх тусам жүйлчлэгний тоо хэмжээ төрийн эмнэлгүүдэд бас буурахгүй бол байна. За нөгөө талдаа төрийн эмнэлгүүдэд амбулаторийн тусам жүйлчлэг бас нэлээд бас буурсан юм бас байдалтай болов байгаа юм аа. Яаралтай тусамж үйлчлэгэнд онш ахиулах хандлага аймаг дүүрэг болон лавлага шатанд ч бас өндөр хэвэр юм бол байна. Эмийн өнгөлтийн хувь хэмжээг одоо бас нэмэгдүүлэх бол хэрэгтэй бол байна. Зарим насны бүлгийн эрт илрүүлэх урьдчилан сэргийлэх үзлэгийн тарифыг бас нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бол байна. Хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудад эмнэлгийн тусам жүйлчлэгэнд ачаал үүрэх хэмжээг одоо зааж нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай бол байна. Би түрүү хэлсэн 200 орчим төрөнг төгний сангууч авж гатлаа тусам жүйлчлэгэний 7% л одоо ачаал одоо өрч ийнэ гэж. Нөгөө талаас нь хувийн эмнэлгүүд дээр өндөр өртөгтэй онцлогоо шимжлэх нэлээд зонголж байна. Хувийн эмнэлгүүд үзүүлсэн үйлчлүүлэгчийн 2 хүн дотмын 1 нь заавал одоо шаардлагатай эсээс одоо үл одоо хамаарат 2 хүн дотмын 1 нь өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээнд одоо хамрагдж байгаа гэсэн юм статистик бол мэдээлэл бол байна. Эдгээр асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор дараах одоо асуудлуудыг бас ойрын хугацаанд шийдэх заашгүй шаардлага бол байгаа гэж бол үзэж байна. Нэг иргэнээр тооцсон аргад газар зүйн коэффициентийн тохируулгыг дахин тохируулгыг одоо бас өөрчлөх дахин одоо эргэж харах заашгүй шаардлагатай бол байна. Ялангуяа анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудад тусам жүйлчлэгийг нэмэгдүүлэх, боломжийг нэмэгдүүлэх, олгох, сангуучилтыг хэмжээг нэмэгдүүлэх замаар тарифын одоо өөрчлөлт хийх зайлшгүй шаардлагатай бол байна. Энэ арга хэмжээг авснаар бид анхан шатны эрүүл мэндийн байгууллагад ажиллаж эмч нарын үндсэн саялан 30% доошгүй одоо нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бол байна. За орны тоог бас хэмжээг бас яахан бас бууруулах шаардлагатай бол байна. Манайх өнөөдөр удирдлын шинж чанартай ханиад том төв төвчний улмаас болоо үсээд орны ачаал маш их одоо нэмэгдэж байгаа гэдэг асуудал бол гардаг. Гэхдээ яг бодтой хөдлийг аваад үзэхлээр хэвтэн эмчлүүлэгч байгаа орныхон тоогоор бол манайх бол дэлхийд бол өндөр одоо төвшөнтэй бол байна. Дэлхийн одоо өндөр хөгжилтэй орнуудаас манай орны тоо бол 4 дахин гэсэн ийм одоо бас өндөр байна гэсэн юм бас тоо статистик мэдээлэл байгаа юм аа. Оншийн хамааралтай бүлгийн суур тарифт одоо бас бид зайлшгүй бас өөрчлөлт тохируулга одоо хийх шаардлагатай бол байна. Төрийн эмчүүд эмнэлгийн үзүүлж чадахгүй байгаа тусам жүйлчлэгийг хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудаар гэрээгээр одоо гүйцэтгүүлэх, эрүүл мэндийн даатгалын санхүүг дэмжлэгийг одоо бас үзүүлэх, ачааллыг хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудын ачааллыг сангуужилттай ойлтуулан нэмэгдүүлэх ус ашиг шаардлага бол байна. Ер нь цаашдаа бид нэгмийн эрүүл мэнд анхан шатны тусам жүйлчлэгийг нэмэгдүүлэх хүрээнд нийгмийн эрүүл мэндийн тусам жүйлчлэгийн тухай анхдагч одоо бас хуультай болох заашгүй шаардлагатай бол байна. Энтэй холбоотойгоор бид энэ манай эрүүл мэндийн салбарт дутагдж байгаа нэг асуудал бол энэ үйлчилгээний стандартыг бас яаралтай баталж мөрдүүлэх заашгүй шаардлагатай бол байна. Энэ чиглэлээр бид стандарт тэмдэглэсэн газартаа бол ажиллаж байгаа. Ингээд 4 сарын сараас эхлээд үйлчилгээний эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагууд үйлчилгээний стандартыг шинээр одоо бас баталж мөрдүүлэх юм бас арга хэмжээ авах заашгүй шаардлагатай бол байна. За эцэст нь бид өвчлсөн хойнон одоо бас эмчлэх гэж араас нь хөөцөлдөх биш. Өвчлөхөөс одоо урьдчилан сэргийлэх энэ хүрээндээ ялангуяа иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр тодорхой бас хөтөлбөр одоо хэрэгжүүлж арга хэмжээ авах заашгүй шаардлагатай бол байна. Энэ чиглэлээр бид Монголын үндэсний радио телевизтэй хамтарч 7 хоног бүр
иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд 7 хоног бүр 20-30 минутны цагтаа одоо болж байгаа энэ хүрээндээ иргэний эрүүл мэндийн боловсрол дэмжих ийм одоо цогцлууд бас арга хэмжээ авах ашиггүй шаардлагатай байна гэдгийг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Ингээд улсын хурлын гишүүнгээ тэмүүлэн араас засгийн газарт тавьсан асуулгын хариуг өгч дууслаа. Баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. За эрүүлэндийн яамны төрийн наримчгийн даргын үргийг төр орлон гүйцэтгэгч совдын төгс дэлгэр. Эрүүлэндийн сайдын зөвлөх цэвэмдийн Эрдэн Бэлэг. Эрүүлэндийн яамны бодлого төлөвлөлтийн газрын албан үргийг төр орлон гүйцэтгэгч стратеги удирдлагын хэлтсийн дарга Пүрвийн Оюун Цэцэг. Эрүүлэндийн даатгалын ерхий газрын дарга Ламжвын Бямгсрын. Эрүүлэндийн даатгалын ерхий газрын бодлого төлөлтийн газрын даргын албан үүргийн төр орлон гүйцэтгэгч Бүд Даригчаагийн Баярболд. Ер нь төрийн наримчгийн дарга нар чинь баг бүгдээрээ юм төр орлон гүйцэтгэгч болсон юм. Өчигдөр танилцуулахад ерөөсөө дандаа төр орлон гүйцэтгэгч нар ажилладаг. За ойлголт. За ингээд асуулгын хариултад холбогдуулан асуулт асуух улсыг хурлын гишүүд байна. За, Салдангийн хотын туяа гишүүнээр тас